За тэгээд өнөөдөр босдтой явдал тарах бай. Тэгээд энэ номыг одоо эхнээс нь одоо явахаар болсон. Тэгээд нэг гоо босдтой явдал тарах номыг одоо сонсох гэж байгаа. За сонсож байгаа бүх хүмүүстээ өнөөдрийн мэндийг хүргье. За юуны өмнө босдтой явдал тарах номыг одоо ном нь хэд зохиогдсон хугацаа тийм ээ зохиосон хүн тухайн зохиогч нь ямар хүн байсан талаар эхлээд нэг товч дуртай гэж бодож байна. Тэгээ босдтой явдал тарах номоноор яг юуны тухай гаргадаг тийм ээ. За тэдгэрийн талаар нэг товчхон эхлээд дуртачхан зүйтэй болов уу гэж бодож байна. За тэгээд босдтой явдал тарах гэдэг за энэ ном маань бол ер нь 6-аас 7-р зууныд амьдарч байсан. За энэ тгийгийн одоо их банд та бурхны шашинд бол одоо их бодсод ба шинтитэвагийн гэж хэлдэрсэн. За тийм хүн байна. За тэр хүн бол одоо Наландра хэдэд суралцж байсан тийм ээ. 6-аас 7-р зууны үед за Наландра хэд бол ер нь л одоо төгөн шинжлэх ухаанаар л манайрны 4-р зуунаас эхлээд 5-р зуунаас эхлээд 13-р зууны за 12-р зуун эцэс хүртэл оршиж байсан юм хэд байгаа. Ер нь 13-р зууны ихэнх үе хүртэл оршиж байсан. За энэ хэд бол одоо их баг бурхан шинэ одоо их баг гарын ухаанд гүн ухааныуд нь суралцдаг за тийм хэд байсан ер нь бол тэнэ. За энэ хэдэд одоо сурч байсан одоо хэд одоо 800 жил орчим оршиж яхад хамгийн их алдартай том том бандитаа нар дундаас одоо энэ бодсэтгэлийн юм боё одоо хамагантинг энерчнийг үсэх, бусдыг энерчнийг үсэх төрөд энерл хайрын сэтгэлээр өгцсөн. Тэр гаган шүтэ бодийн сэтгэлийн одоо эзэмсэн төдий биш одоо тэрхүү бодийн сэтгэлийг одоо хэрхэн яаж дадуулан хөгжүүлэх бүхэл одоо бодийн сэтгэлийг одоо төрөөгөө яаж дөрөөлөх, төрснийг нь хэрхэн яаж дороотлохгүй байх юм. За тэгээ дороотгоог нь хэрхэн яаж шашны хөгжүүлэн авчих мэт энэ гурван янзын одоо энэ арга ухааныг одоо маш одоо товч бөгөөд тодорхой за үзүүлсэн ийм гайхамшигтай хэрэгтэй сургаал одоо төрөвсөн бол одоо шантитивагийн байдгаа гэж. За тэгээ шантитивагийн бол өөрөө энэ бусдын явдал төрхөө гэдэг номыг төрөх болсон шалтгаан одоо юу вэ гэхээр за намтар цадаг дотор нь бол гардаг л та тийм ээ. Шантитивагийн бол өөрөө энэ тгийгийн нэг ханилэг улсын нэг хааны хүү байсан тийм. Тэгээд одоо хан эцэг нь таал төгсөөд тэгээд өөрөө одоо тэр хан ширээнд одоо маргааш нь сууна гэж явах. Яг тэр үед дөрөнгө шууд одоо хааны ордноос ороод тэгээд одоо энэ гэгэрлийн зам мөрөхөд ингэ явцсан. За ийм хүн байна. За тэгээд дараад Наландра хэдэд хурж одоо суугаар болоо тэ Наландра хэдэд сууж явах хугацаанд бол ер нь Шантитивагийн хүн бол гаднаас нь харахад Шантитивагийн бол нэг бол хоол зоглож байдаг а нэг бол ингээд нойрсч байдаг тийм ээ а нэг бол зүгээр л ингээд одоо өөрөөнийхөө гадаа ингээд хоёр тийш эргэцэл алхаж байдаг ийм гурван үйл хэдэг байсан. Тэгээд энэ гурван үйл хэдэг болохоор бүсүүгүү гэд нэрлэлсэн тийм бүсүүгүү. Бүсүүгүү гэдэг нь одоо гурван хуруу мэдлэлтэн гэсэн утгатай тийм ээ. Нэг бол одоо унтдаг, нэг бол одоо иддэг, нэг бол одоо эрэгцдэг гэсэн энэ гурван хуруу мэдлийг мэдлээс энэ гурван зүйлээс өөр хэд зүйл хэдэггүй болохоор одоо гурван хуруу мэдлэлтэн гэсэн тийм нэг нэр өгсөн байдгаа хэвчэ. Тэгээд ер нь бол тэр Наландра хэдэд эртний Наландра эртүүдэд Наландра хэдийн одоо хийдийн дэглэм гэж
маш хатуу дэгж аяхтай байсан байна л да. Тэгээд нэг дэгж аягийн юм гэхэд ерөөсөө номонд суралцахгүй ер нь аливаа их ба гарын ухаан тэргүүтэй одоо эрдэм мэдлэгт суралцдгүй тийм хүн бол одоо налан дээр сууж болохгүй гэсэн тийм дэгж аяхтай. Тэгээд Шандидевагийн бол ингээд хүмүүс гаднаас нь харахад бол ингээд ном үзэхгүй байгаа юм шиг харагдаад байна тийм үү? Зүгээр л нэг тэр гурван зүйлийг хийгээд хахаар хүмүүс одоо тухайн үеийн бандитаа нар тийм их дургу утсан байгаа юм л да. За энэ Шандидева гэдэг нь хүн бол одоо ингээд ном үзэхгүй байгаад байна тийм үү? Тэгэхээр энийг одоо эртхэн одоо хийдээсэн гэж одоо хөөх хэрэгтэй гэж. Тэгэд яагаад ном үздэг хүмүүсийн хийдэс өгдөг гэсэн гэхээр тэр хүмүүс бол одоо өөр бусад хийдэд суралцж байгаа хүмүүст одоо муу үлгэр дураал болно. Өөр бусад хүмүүсээ одоо ном үздэггүй байх тийм одоо буруу зүйл рүү ууруу татах тэднэрт одоо нөлөөлөх тийм аюултай учраас тийм хүмүүсийг бол одоо хийдэд бол нэг удаан байлгаж болохгүй гэдэг. Тэгээ Шинтидевагийн нэг хөөх болсон чинь Шинтидевагийн өөрөө одоо хааны юм яз гуртаа хүн учраас тухайн үед одоо хөөчих юм бол одоо тэр маш том хаан яз гуртаа одны хүн учраас сүулт нь одоо янз бүрийн асуудал дарамж халдчих юм тийм асуудал үүсч магадгүй гэсэн бас нэг жоохон айдас боломжтой байсан. Тэгээд яасан гэхээр одоо бурхан багшийн нэг тийм дүүцсэн өдрөөр тааруулж одоо Маландра хэдэг одоо тэр бандитаа нарт нь ингэж ном номлдог байсан байна л да. Лам нарт одоо ном номлдог. За тэр үеийг тааруулаад одоо энэ Шиндидевагийн нэг одоо ном номлуулъя. Тэгээд наа чи одоо ном номлохоос аргагүй бол энэ шахалтанд оруулъя. Одоо наа чи өөрөө ном номлохоос аргагүй бол ном номлохоор одоо угаасаа ном үзээгүй унтдаг гэдэг эрэгцдэг ажилтай юм чинь очи ном мэдхгүй тэгэхээр өөрөө ичээд яваад өгнө. Тэгээд одоо Шинтидевагийн дээр айлтгаад эхлээд айлтгсан би ч одоо ном мэдхгүй юу ч мэдхгүй юм байсан. Хөлөө зөвшөөрөхгүй. Тэгэхээр нилэн одоо шахамд болж шавдуулж айлтгасаар хагаад тэгээд зөвшөөрүүлсэн баг юм л да. Тэгээд тэр өдөр нь болсон тэгээд Шинтидевагийн өөрчлөлт олон мянган лам нарын өмнө за Синтин дээр гараа суусан. Тэгээд асуусан баг юм л да. За өмнө айлтсан номыг айлтгах уу? Айлтдаг номыг айлтгах уу гэж. Тэгээ хүмүүс нөгөө бандитаа нэрцэхгүй одоо угаасаа л одоо нэг нүүрч мэдхгүй юм чинь гээд нэг мусан одоо ичээ гээд айлтдаг ном айлдаа гэсэн. Тэгэхээр Шинтидевагийн одоо боцодын явдал төрх үед энэ ном айлтсан. Тэгээ энэ босодын явдал төрх үед тэр ном айлдаад одоо 10 бүлэгтэй ном шүү дээ. Энэ босодын явдал төрх ном энэ 10 бүлэг номыг айлдаад одоо 7 8 дугаар бүлгийг айлдаад 9-р бүлэг дээр 9-р бүлэг дээр нь бол одоо хоосон чанарын талаар гардаг тийм. Тэгээ тэр 9-р бүлэг дээр нь одоо гараад ирэх Шинтидевагийн тийм одоо шид үзүүлсэн гэж тийм. Тухайн үед одоо гэдэг Синтинесээ ингээл жоохон хөөрөөд байгаа юм шиг тийм байдлаар харагдсан. Сүүлдээ ингээд Шинтидевагийн өөр ингээд улам ингээд нөгөө бие лагшин ингээд харагдхаа байгаад улам холдоод харагдхаа байгаад тэгсээр нөгөө дуун сонсогдоод тийм ном альдж байгаа дуун сонсогдоод тэгээ ном альдж байгаа дуун сонсогдоод байсан. Тэгэл 10 дугаар бүлгээ альдад дууссан. Тэгэл бүр дуун сонсогдох байгаад тэгээд алга болсон. Тэгээд тухайн үед одоо тэр бандитаа нар одоо налан дээр эдэн тэр мэрэгдүүд одоо маш одоо гимжсэн байгаа юм л дээ. Бид нар одоо ийм гайхамшигтай эрдэмэг ирэхшээс ийм хүнийг одоо ингэж маш их басамжилж нөгөө одоо ном үзэхгүй байх юм тэр гэж одоо гүжирдэж тийм ээ. Хилэн сураасан байна гэдэг. Тэгээд ялангуяа Шинтидевагийн нэг одоо араас нь очиж буцааж даа налан дээр хайдад өрн залж одоо багшаар залгий.
Дайшин Дэдэвагийг нь хаана угаагийн сургалсаар агаад тэгээд одоо тэр байгаа газар нь очсон. Шин Дэдэвагийг нь бол одоо миний налан дараа хэдэд сууж одоо амтан тусыг хийх хугацаа бол ингээд болсон. Ер нь тэг өөр одоо олон газар одоо амтан тусыг хийх гэдэг үйл надад үлдсэн байгаа гэдэг. Тэгээд тухайн үед одоо Шин Дэдэвагийн министр одоо нэг бусад явдал төрхөйг альцчих үед нь одоо тухайн үед бандит нар заримуд нь одоо шууд Шин Дэдэвагийг нь альцсныг ингээд шууд үсгэн дээр шууд буулгаж авч ирсэн гэдэг. А зарим бандит нар нь болохоор ингээд шууд сонсоод чэйжлээд яваад гэсэн гэж байна. Тэгээ тийм байсан учраас ингээд нөгөө бандит нар сүулдэ тэр альцсан номын нэмэгтгээд яасан чинь 8 бүлэгтэй, 9 бүлэгтэй, 10 бүлэгтэй гэдэг одоо ян занз их баг болж одоо эмэгтгсэн чи их баг болж эмэгтгэлгдээд байсан. Тэгээ Шин Дэдэвагийн нас асуусан байгаа юм л да. Одоо ингээд бид нар ингээд таны альцсан бодсодын явдал төрхөн номыг ингээд нэмэгтгсэн чинь 8 бүлэгтэй, 9 бүлэгтэй, 10 бүлэгтэй гэдэг юм олон янз их баг болоод байна. Нэг аль нь зүв бэ гэдээ асуусан. 10 бүлэгтэй нь одоо яг бүрэн бүтэн гэж айлцсан байна. Тэгээд 10 бүлэгтэйг нь одоо хэвлүүлж, ер нь 10 бүлэгтэйг нь тэр үеэс хойш одоо үдс судалдаг болсон гэж. Тэгээд бос одоо явдал төрхөй гэдэг энэ ном бол одоо өөрөө юу л да. Одоо Бурхны шашинд бол одоо бос одоо явдал төрхөй гэдэг ном маань одоо Бурхны шашинд бол Шин Дэдэвагийн өмнөч гарч байгаагүй, Шин Дэдэвагийн үед ч гарч байгаагүй, Шин Дэдэвагийнээс хойш ч гэсэн энэ бусад явдал төрхөө гэдэг номыг гүйцэхэр хэмжээний юм одоо гайхамшигтай асрал нэрнгийн сургаал ерөөсөө гарч байгаагүй ч гэсэн асрал нэрнгийн энэ одоо оюуныг одоо хөгжүүлэх тэр 10 ухааныг гаргасан юм сургаал бол энийг давсан тийм гайхамшигтай сургаал гарч байгаагүй гэж. Тэгээ ялангуяа энэ бодсодын явдал төрхөө гэдэг номонд бол одоо ном бол хамгийн их тайлбартай ном гэж хэлдэг. Энэ номонд бол одоо 100 гаруй төрлийн тайлбар зохиогдсон байдаг гэж. 100 гаруй төр одоо энэ этгээх төвд Монгол гэдэг одоо энэ этгээхт одоо гарсан тайлбарууд энэ этгээхийн их мэрэгдүүд тайлбарлсан, төвдийн их мэрэгдүүд, Монголын их мэрэгдүүд тайлбарсан тайлбарууд нийлэх юм бол 100 хол давна гэж. Энийг өсөндөө энэ ийм олон тайлбартай ном бол ерөөсөө бас бурхны шашинд төдийлөн байдаггүй гэж тийм. Тэгэхээр ер нь бол одоо эрт дээр үеийн бурхны шашны том мэрэгдүүд бол энэ асрал нэрнгийн сургаалыг бүр ялангуяа энэ бусдын явдал төрхөй бол одоо маш их онцгойлж тийм ээ үзэж байсан гол одоо илэрлэн юм аа гэж тийм. Тэрэнд одоо 100 холд авсан ийм олон их тайлбар зохиогдсон байдаг гэдгээрээ. Тэгээ энэ номын бол тэ зохиол энэ номын үүс гэдэг бол ямар агуу ихтэй ирсэн байна гэдэг тодорхой байдаг гэж. За тэгээ бусдын явдал төрхөй гэдэг за энэ хөө одоо гайхамшигтай сургаал маань дотор бол 10 бүлэгтэй гэсэн тийм. За 10 бүлгийн хамгийн ихний бүлэг бол одоо бодис сэтгэлийн тус эрдэмг номлох уу гэж. За ер нь бол одоо бусдыг хайрлах тэр инэрл хайрын сэтгэлийн тэр энэ царин сэтгэлийн хамгийн одоо туйл болсон тэр бодис сэтгэл гэдэг байна. Хамаг амтныг одоо өөрийн одоо ганц хүн мэт өөрийн их мэт хайрлаж тэднийсийн төлөө одоо төгсгөн ирэхийг хүсэж буй тэр гайхамшигтай тэр бодис сэтгэл гэдэг тэр одоо ямар ач тустай юм бэ гэж тийм ээ. Тэр одоо бодис сэтгэлийн ач тусыг номлох. Эхний бүлэгт. Яагаад ач тусыг эхлээс гаргаж ийм нэхэр ер нь альва зүйлийг хүн хийхийг хүсэж байв. Тухайн зүйлийнхээ одоо ач тусыг л эхлэж сайн одоо яах л юм бэ? Тань мэдэх хэрэгтэй юм. Өөрт яг ямар тустай юм? Өөрт яг ямар ашигтай юм гэдэг тэр одоо ач тусыг ингээд сайн ухамсарлаж ойлгож чадвал хүн тухайн зүйлийг хийхдээ урам зориг, дуршил их төрдөг байх юм л тийм. За тэр үүднээс нь хамгийн түрүүнд одоо тус эрдэмнээ гаргаж байна. За хоёрдугаар бүлэгт нь одоо хилэнц намжлах гэж. За ингээд хилэнц намжлах гэдэг нь юусэнд энэ бодис сэтгэлийг төрүүлэхэд ер нь бусдыг инэрч хайрсан тэр инэрл хайрын сэтгэлийг төрүүлэхэд хүн яах ёстой юм гэхээр
одоо буян их буян хураах хэрэгтэй, хилэн цэгсээ намжлах хэрэгтэй гэж. Дотоо сэтгэл хураагдсан тэр хилэн зүтгэрийг намжлахгүйгээр буяныг хураахгүйгээр хүн усныг хайрлсан тэр энерги харин сэтгэл хүчтэй хөвч чаддгүй хүчтэй. Тийм болохоор тэр хилэнцийн намжлах хэрэгтэй учраас хоёрдугаар бүлэгт нь тэр хилэнц намжлах бүлэг тэрнтэй хамт буяныг хураах гэсэн утга нь одоо хамтдаагаар авчиж байна. За тэгээд 3 дугаар бүлэгт бол одоо бодис сэтгэлийг огоот барих үүч. За 3 дугаар бүлэгт нь одоо бодис сэтгэлийг одоо үүсгэх тийм бодис сэтгэл гэж ямар сэтгэл байд юм бэ гэдгийг үзүүлж аваад байна. За тэгээд 4 дугаар бүлэгт нь бол одоо за бодис сэтгэлийг үүсгэж одоо 3 дугаар бүлэг дээр нь одоо бодис сэтгэлийг үүсгэчлээ тийм ээ. Бодис сэтгэлийг үүсгэсэн бол за тэрийг одоо дороотуулахгүй цааш нь хэрхэн яаж одоо авч явах вэ гэдэг аргуудыг одоо энэ 4 дугаар бүлгээс эхлээд үзүүлж байгаа юм. За 4 дугаар бүлэг дээр юу гэхээр одоо сэрэмжин бүлэг гэж тийм сэрэмжийг үзүүлэх гэж. Ер нь бол одоо бид нар өөрт одоо тэр өөрт одоо сайн сайхан тэм сэтгэл төрсөн бол тэр сэтгэлээ би алдахгүй тухайд үргэлж өөрөө сэрэмжтэй байх хэрэгтэй гэж тийм. За тэгээд 5 дугаар бүлэгт бол мэдэмсрийн бүлэг. За мэдэмсрийн бүлэг гэдэг нь мэдэмсэр гэдэг бол юу гэхээр өөрийгөө юу хийж байгаагаа мэдэх гэж тийм. Яг өөрөө одоо яг одоо нэг өсөндөө нөгөө нэг би одоо яг юу хийх гэж байна. Яг одоо яг би юу хийж байна. Юу хийцэн байна гэдгээ ингэж өөрөө өөрийгөө мэдэж чаддаг тийм мэдэмсэр байх хэрэгтэй гэж. За мэдэмсэр бий болоход дурдал сайн байх хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ мэдэмсрийн бүлгийн хамт энтэй хамт дурдал гэдэг утга санаас хамт гараад явах юм л дээ. За дурдал мэдэмсрэг гэдэг хоёр зүйлийг хүн өөрийнхөө сэтгэлийг одоо өдөрдөн чиглүүлэх өөрийнхөө сэтгэлд одоо эзэн суухад маш тийм онцгой чухал үүрэгтэй байх юм л дээ. Сэрэмж, дурдал, мэдэмсрэг гэдэг нь гурван зүйл дээ. Энэ гурав гэдэг хөгжүүлэх юм бол би одоо өөрийн сэтгэлд төрсөн тэр бодин сэтгэлээ одоо доротоохгүй авч явахад их тустай. За 6 дугаар бүлэг дээр одоо содвийн бүлэг, содва гэдэг нь одоо хөлцөнгөн бүлэг гэж байна. За хөлцөнгөө гэдэг бол юмд одоо хүлээцтэй одоо төсвөртэй байхыг хэлж байгаа шүү дээ. За хөлцлийн бүлэг. За хөлцлийн бүлэг гэдэг нь ер нь одоо хөлцөл гэдэг нь юу хөлцөх гэдэг юм хэрэг уурыг хөлцөх гэдэг юм шүү дээ. Уурыг гэдэг юм. Юмд аливаа зүйл одоо уурлахгүйгээр хандаж сурахыг хүлцэл гэдэг байгаа шүү дээ. Хүлцэх. Хүлцэх гэдэг нь одоо тийм юуч одоо хийж чадахгүй одоо юу хэмдэ сул дорой байх гэсэн утга биш тийм. Зүгээр юмд уурлахгүй байх нь л хэлээд. Уурлахгүйгээр л одоо асуудалд хандаж чаддаг. Тэр чадварыг л одоо хүлцэл гэдэг байгаа шүү дээ. Одоо хүлцэл гэдэг чинь юу хүлцэх гэдэг байгаа хэрэг уурыг хүлцэх гэдэг байналал гэсэн. За тэгэхээр бус сэтгэл буюу бусдыг инэрч хайрлах сэтгэл гэдэг энэ сэтгэлийн хамгийн том дайсан бол юу гэхээр уур гэдэг юм. Уур. Тэр уур гэдэг учраас уурыг одоо хэрхэн яаж одоо төрөхгүй байх. Уурыг хэрхэн яаж хүн одоо төвчс сурах уу гэдэг. Тэрийг одоо энэ 6 дугаар бүлэг дээр нь гаргах юм тийм. За энэ ингээд 4 5 6 дугаар бүлэг бол үү гэдэг. Өөрс төрсөн тэр асуулын нэрнгийн бодис сэтгэлийг хэрхэн яаж доротоохгүй авч явах одоо аргуудыг за энэ 4 5 6 дугаар бүлэгээр үзүүлэх. За 7 8 9 дугаар бүлэгээр бол доротоохгүй авч явж байгаа бодис сэтгэлээ улам цаашид яаж хөгжүүлэх вэ гэж юм. Аривжуулах. За энэ аривжуулахыг бол одоо 7 8 9 дугаар бүлэгт нь үзүүлж явах юм л та. За тэгээд 7 дугаар бүлэгдэр бол хичээнгүй гэж тийм хичээнгүй. За хичээнгүйг яаж өөртөө улам одоо хөгжүүлж одоо яах вэ гэж тийм аривжуулах уу? Ер нь хичээнгүйг яаж залхуурлыг яаж төвчих вэ тийм. Тэгээд хичээнгүй бий болохоор нөгөө үүсгэсэн бодис сэтгэл нь улам цаашаа аривжин хөгжих нь шүү дээ тийм хичээнгүй бий болсноор. За тэгээ 8 дугаар бүлэгдэр бол одоо самадын бүлэг. Самадын бүлэг гэдэг бол одоо бясалгал гарч байгаа юм. Хэрхэн яаж оюун санаагаа
ингэж одоо төвлөрөл тэр бяцлаглалын чадварыг хэрхэн яаж хөгжүүлэх вэ? Одоо хүн бол оюун санааны тэр төвлөрлийн чадвар тэр нэгэн үзүүрт аливаа ямар ч зүйлд одоо сатарахгүйгээр оюун санаагаа нэгэн зүгт одоо юу гэндээ маш хүчтэй төвлөрүүлж чаддаг тийм нэг төвлөрлийн чадварыг эзэмшиж чадвал тэр төвлөрлийн чадвараар чадвар маань нөгөө нөгөө бодин сэтгэл нөгөө инэрл харин сэтгэл хөгжүүлэхэд маш их тусдын болдог бахан л дээ. Гэр одоо ч гэсэн амьдрал дээр ер нь одоо энэ орчлон хорвоод энэ дэлхийн ертөнцид л энэ анхаарал төвлөрлийн юу бол одоо маш чухал болоод байна гэдэг нь шүү дээ. Анхаарал төвлөрөл улам сулраад байгаа. Тэгэхээр анхаарал төвлөрөл сулрах тусмал хүн одоо өөрөө өөртөө төвлөрч чадахгүй, ухаан санаа нь маш тийм амархан хямрддаг, өөмөрдөг, цочирддаг, маш түргэн тийм сэтгэл хөдлөл автдаг. Тэгэхээр сэтгэл хөдлөлт маш түргэн автдаг, амархан өөмөрдөг, амархан одоо хямрддаг, амархан цочирддаг болоод тогтсон хүний сэтгэл санаа маш тийм эмзэг болдог, эмзэг болох тосон. Тэрнээс өөдөд одоо янз янзын ухамсаргүй үйлдэлд их гаргах аюултай болдог гэж хэлдэг. Одоо ухамсаргүй үйлдэл хийхнийх гарган төдий чинь л одоо яс суртхан алдаг. Тийм болохоор энэ анхаарал төвлөрөл гэдэг зүйл бол маш чухал ах юм. Энэ анхаарал төвлөрлийн чадвар гэдэг бол хүн дотоод сэтгэлдээ бий болгосон тэр одоо эрийг зөв сайхан зүйлүүдэд улам цааш нь хөгжүүлээд авч явахад маш чухал одоо нөлөөлөг болдог. За 9-р бүлэг дээр одоо бэлгүүний бүлэг гэж. За бэлгүүний бүлэг гэдэг бол одоо бэлэг оюун. Ялангуяа оршихуун мөн чанар басан тэр хоолсон чанар. Хоолсон чанарын тэр цаад одоо төшөг толгоор болсон одоо шүтэлцэн оршихуй гэдэг зүйлийг одоо хэрхэн яаж одоо танин мэдэж ойлгож ухаарах гэдэг одоо тэр бэлэг оюуны чадамжийг 9-р бүлэг дээр үзүүлж яах нь л тээ. Тэнийг өсөндөө бодин сэтгэлийг хөгжүүлэхэд юу хэрэгтэй вэ гэхээр бэлэг оюун хэрэгтэй. Оршихуй мөн чанарыг таних ухаарсан тэр бэлэг оюун хичнээн хүчтэй байна. Төдий чинь л тэр бодин сэтгэл бол улам одоо хүчрхэг болж явдаг гэж. Тэгэхээр энэ бэлэг оюун бол бэлэг оюун болоод энэ бодин сэтгэл хоёр бол арга бэлэг хоёр гэж байна л да. Арга бэлэг хоёр. Арга бэлэг хоёр бол одоо нүд хөл хоёртой ижил гэж тийм ээ. За бэлэг оюун дотвол нүдгүй сохоронтой ижил гэж тийм ээ. За тэр арга болсон тэр инэрл хайр бодин сэтгэл дотвол одоо хөлгүй хүнтэй ижил гэж. Тэгэхээр нэгсэнд энэ хоёр хоёлоо байвал хөлтөө нүдтэй хүнтэй ижил юм байна л дээ. Тэгэхээр одоо хөлтөө нүдтэй хүн бол одоо очий гэсэн газарт очиж чадах нь. А нүдтэй хүн бол одоо очий гэсэн газарт очиж явж хахад одоо ямар ямар аюул занл байна гэдэг нүдэрэ хараад тэндээс одоо тэрийг одоо юу гэнэ тэр аюул занлаас одоо болтож чадах нь шүү дээ. Тэрэн шиг л одоо бэлэг оюун гэдэг бол өөрт бий болоод байгаа аюул занл буюу тэр шунал ур мухаг гэдэг зүйлийг одоо уг үндсээр нь одоо тасдаж аяхт юм. Тэр аюул занлыг өөрөөсөө одоо ингэж бүрэн дүрм ингэж холдуулж өөрөөсөө ингэж гаргаж аяхт юм чадвар бэлэг оюунд гэдэг. За бодин сэтгэл гэдэг бол тэр л одоо яг тэр бусдад туслах гайхамшигтай шигтэй тэр төгсгэйгээр л гэдэг зүйлд хүргэж өгөх. Тэр одоо ухаан байх нь л дээ. За энэ хоёр бол одоо ойлоо байж ич хүн дотоод сэтгэлийн тэр төгс амар амгаланд улам л одоо ойртгоно байл арга бэлэг байснаар. За 10 дугаар бүлэг дээр одоо зориулгын бүлэг гэж тийм үү. За зориулгын бүлэг гэдэг бол бид нар энэ өмнөх 9-р бүлэгт хураасан буйна одоо сайн сайхан зүйл зориулах гэдэг нь бусдын их усан 6 зүйл хамаг амтны амар амгалан гэдэг нь зориулах. За энэ зориулгын бүлэг дээр бол одоо маш их өрөөл гардаг л дээ. За одоо ингээд нэг 10 бүлэгтэй юм ном байгаа босоод явж дөрөх үү гэж. За тэгээд эхнээс нь эхлээд одоо
Аа за тэгээ бодсодын явдалд орох юм их оршива гэж хэлдэг юм. За бодсодва гэдэг хүн бол ямар хүн хэлээд байна гэхээр ер нь бол одоо 96 жилийн хамаг амтан одоо өөрийн их мэт өөрийн ганц хүн мэт одоо хайрлж чаддаг тийм сэтгэлийг төрүүлээд тэр амтан бүгдийг өөрт одоо асарх ачтай амтан бүгд гэдэг бол надад энэ одоо зүрлшгүй ачтай юм а гэдэг ухаараад ирэхээр тэр амтан бүгдийн ачийг хариулъя гэсэн бодол төрөв. Тэр амтан бүгдийн ачийг хариулъя гэсэн бодол төрөхөөр амтан бүгдийн ачийг хариулах хамгийн сайн арга бол ерөөсөө л амтныг дотоод сэтгэлийн өөрчлөлт засаж дотоод сэтгэлийн тэр амар амгаланд хүрэх юм байна гэж. Тэгэхэд тухайд тэр амтан бүгдийн дотоод сэтгэлийг тань мэдэх хэрэгтэй. Мөн тэр дотоод сэтгэлийг засах арга ухаанд суралцах хэрэгтэй, мэрэгших хэрэгтэй. Тэгэхэд тухайд тэр арга ухаанд нь одоо мэрэгшээд бүр төлд нүртэл төгсөрч чадсан тэр амтны сэтгэлийг төлд нүртэл одоо тань мэдэж чаддаг амтан бүгдийг одоо хол өргөлтгүй. Энэ надад тус болсон, тус болоогүй гэлтгүйгээр бүгдийг нь одоо хайрлж чаддаг. Энэ надад тус болсон болоогүй гэдгээр нь ялгаж одоо тус болоогүй гэд нь туслахгүй, тус болсонд нь тус болоод байдаг тийм одоо нөхөнтэй. Дадлаа мэсэг бүрэн дүрэн арилгах ёстой юм байна л да. Тэгэж арилгаж чадах зүйл нь юу вэ гэхээр одоо төгсгөөсөн бурхны утга байна гэж. Тэгэхээр тэр амтын тусыг хамгийн төгс сайхнаар хийж чадах тэр гайхамшигтай бурхны утгыг байна одоо. Амтын бүгдийн тусыг хийхин тухайд олъё гэсэн. Тийм л одоо хоёр дуршлаар өдөө хоёр дуршлалтай хоёр дуршлаар одоо юу хэнтэй гэж өдөөгдөж би болсон бод сэтгэлээ гэж. Хоёр дуршил гэдэг нь нэг нь амтны тусыг хийхийг амтын гинэс чарлаад амтны ачийг хариулах хүссэн бод. Нөгөөдгөн тэр амтны ачийг хариулахын тухайд амтны ачийг хамгийн төгсөр хийж чаддаг төсгөөрсөн бурхны утгыг хүссэн хүсэл гэж. Тэгэхээр энэ амтны ачийг хариулахыг хүссэн хүсэл амтны тусыг одоо хариулахын тухайд төсгөөр л хүссэн хүсэл гэж. Энэ хоёр хүсэлд дулдуудаж би уусан. Энэ хоёр хүслийн хослуулсан. Энэ хоёр хүслийн хооронд нэг хослуулж ингэж одоо өөртөө ингэж ууж чадж байгаа тийм сэтгэлээд одоо бодин сэтгэл ажиллаад байгаа юм л да. За энэ бодин сэтгэлийг өөртөө одоо төрүүлж чадсан тийм хүнийг одоо бодсадваа гэж хэлдэг. За тэрхүү бодсодоо нарын одоо хийдэг ажил нь юу гэхээр ерөөсөө амтны тусыг хийхт нь амтны тэр сэтгэлийн мөхө харахгүй арилгах амтныг одоо соён гэгэрүүлэх тэр үйлдэл хийгээд явж байгаа нөр бодсодын явдал байна. А тэрхүү бодсодын явдалд одоо хэрхэн яаж суралцах вэ? Ер нь бол бусдын тусыг хийнэ гэдэг чинь ер нь аливаа юм бүх зүйл өөр нь эмх цэгцтэй зэрэг дараатай шатлалтай гэдэг юм. Тэгээд тэр бусдын явдалд ороход ч гэсэн тэр амтын тусыг хийгээд явах ч гэсэн бас л нэг зэрэг дараа байх нь шатлал байх нь гэдэг юм. Тэгээд тэр одоо зэрэг дараа шатлал тэрхэн суралцж явах. Оо тэрийг одоо үзүүлэх юм юм а гэж. За нэг асуулт бол одоо бусдад зэрхэн яаж хамгийн зөв сайхнаар туслах вэ гэдэг аргаыг л одоо гаргаж байгаа юм байна шүү дээ тийм ээ. Яг ер нь бол одоо бид нэр амьдралд одоо маш олон зүйлээр бид нар бусдад тус болж гэнэ гэж боддог боловч гэж боддог боловч тэр тус болж гэнэ гэж бодож байгаа болгоом нь бусдад тус болдгоо хана л дээ. А зарим нь хор ол авчдаг тийм ээ. Өнгөн дээр тосолоод байгаа юм шиг мөртлөө. Яг тэр нь сайн бодох юм бол цаад хүндээ хор болоод идэг тийм зүйлүүд биднээс юм. Одоо бусдад тосолж байгаа тэр үйлдэл дотор маш их байдаг юм. Тэгээд тэрийг одоо бид нар ялгаж салгах хэрэгтэй болж байна гэдэг юм. Тэгээд тэрэнд чинь одоо
Тэрийг л одоо энэ бас сүдэн явалт орхоо гэдэг нам дотор нэгсэнд үзүүлэх гэдэг хамлт тийм. За тэгээд ахтгаар бүлэг бас одоо бодийн сэтгэлийн тусардмын нам болмоо гэж намлах бүлэг гэж. За энэ тэг хэлнэ. За энэ тэг хэл бол одоо энэ тэгт бол эртдэрүүд бол нэг дөрвөн том хэл байсан гэсэн чинь тэ дөрвөн одоо их тийм түгээмэл яригддаг дөрвөн хэл. За тэр дөрвөн хэлний нэг нь бол одоо самскрит хэл гэж тийм ээ. За тэр самскрит хэлэнд бол энэ хэлээр бол энэ одоо Бодсадын юм тодорхой номын нэрийг юу гэж нэхэр Бодхи Садва Чарья Аватара гэж тийм ээ. За Бодхи Садва Чарья Аватара гэж. За энэ бол одоо Бодхи гэдэг нь одоо Монгол хэлэн дээр яриад байгаа нөгөө нэг Бодийн хотог гэж. Бодийн хотог гэдэг нь бод гэдэг үг хань шүү дээ. За энэ бол одоо самскрит хэлнээс шууд монгол хэлээр автсан үг хань тийм ээ. За Бодхи гэдэг үгийг одоо төв төлөнд орчуулахдаа Жанчу гэж орчуулсан гэдэг. Жанчу. За Жанчу гэдэг үгийг одоо яагаад ингэж төв төлөнд орчуулахдаа Жанчу гэж орчуулагдаад самсэр зайлан дээр Бодхи гэсэн үг. За энэ үг маань одоо юу гэсэн үг юм бэ гэхээр одоо Жанчу гэж одоо төв төлөнд дээр орчуулагдсан байна л да. Одоо төв төлний тэр Жанчу гэдэг нь юу гэсэн үг юм бэ? Жан гэдэг нь даран сүнөх гэсэн утгатай. Чу гэдэг нь онон багтаах, багтааж онох гэсэн утгатай. Одоо Жан гэдэг нь даран сүнөх гэдэг нь юу гэхээр дотоод сэтгэлийн муу хэр бүртгэ бүхнийг даран сүнөгөө чу буюу одоо тогтон мэдих гэдэг нь одоо тэр сэтгэлийн хамаг одоо сайн чанар бүхнийг өөртөө одоо туйлд нуртал хөгжүүлнэ тэрийг одоо тогтоож өөрийнхөө сэтгэлд тогтоон мэдж авахыг хэлээд байна. Тэгэхээр энэ Бодхи буюу Жанчу гэдэг зүйл мань ерөнсөнд юу хэлж байгаа нь хэрэг төгсгэйгээр л хэлээд байна шүү дээ. Оюун санааны дээр төгсгэйгээр л оюун санааны тэр аштын амар амгалан. Оюун санааны тэр одоо хамгийн цэвэр тунгалаг эрүүл ухаан гэж. За тэрийг одоо Жанчу хамгийн төгс эрүүл ухааныг хэлээд байна л та тийм ээ. Ер нь төгсгээр л гэдэг чинь тэр шүү дээ. Хамгийн төгс эрүүл ухаан. Ямар ч тийм төлсрэл, ямар ч тийм одоо хямрал, үүмэрэл, ямар ч зовлон гонёг байхгүй хамгийн одоо төгс байж болох тэр эрүүл ухаан, оюун санааны тэр цэвэр ухамсарыг л одоо төгсгээр л гэж хэлээд байгаа шүү дээ. А тэрийг одоо төгс амар амгалан, аштын амар амгалан. За тэгэхээр Бодхи гэдэг тэр үг маань одоо тийм утгатай. Одоо Садва гэдэг нь одоо сэтгэлтэн гэсэн үг тийм Садва гэдэг нь сэтгэлтэн. За Бодийн сэтгэлтэн гэсэн үг байна. Чарья гэхэр явдал гэсэн үг тийм. Авадара гэдэг нь орох гэсэн үг. За тэгэхээр Бодхи Садва Чарья Авадара. За энийг төв төлөнд орчуулбал Жанчивсэн би жодвол оч уу гэж. За Бодсадын явдалд орох уу гэж. Жанчивсэн ба гэдэг нь Бодсадва гэсэн. Жодволаа гэдэг нь явдалд жуба гэдэг орох. За монгол хэлэнд орчуулбал Бодсадын явдалд орох уу гэж орчуулдаг шүү дээ, тийм ээ. За тэгээд энд одоо энэ этгээ хэлээр хамгийн эхлээд хэлж байгаа учир нь бол одоо энэ номч нь их суруулч нь энэ этгээгээс их суруулчтай шүү. Энэ этгээг буюу самсрит хэлэнд байсан самсрит хэлэн дээр төөрөгдсөн энэ номыг төв дэлд рүү орчуулж авсан юм а гэсэн. Тэр юг одоо илтгэж байгаа юм л та. Нэг усанда энэ номыг хэн нэгэн зүгээр өөрийнхөө дураар зохиосон зүйл биш. Энэ номч юм бол их суруулч нь маш тийм ариун их суруулч нь одоо багттай их суруулчаас үүдэлтэй юм ном юм а гэдгийг одоо илтгэхийн тухайд хамгийн эхлээд одоо энэ этгээ хэлээр энэ номын нэрийг хэлж яах нь. За самсрит хэлэн дээр хэлээд байгаа нь ерөнхийдөө энэ ном нь эхлэгний ном тийм эхлэгний ном. Ер нь эртний энэ этгээд бол одоо бурхан багш ном айлдахтан бол одоо баг хөлөгний ном, эхлэгний ном хоёр янзын ном айлдсан. Баг хөлөгний номыг бол ерөнхийдөө дандаа нэг нийт арт түмний дунд айлддаг гэсэн тийм хаад ноёд тэгэл хаарц арт юу гэдэг тэр бүхэнд. А эхлэгний номыг бол одоо
одоо хүн болгонд айлддгуу тийм ээ. Яг л тэр одоо хоолсон чанар болоо тэр бодийн сэтгэлийг үнэхэр сэтгэлдээ одоо төрүүлж чадах уч төрүүлж чадсан тийм оюун санаа насар өндөр тийм төвшөнд хүрч чадсан тийм хүмүүст л одоо зориулж айлддаг гэсэн бохон багш. Тийм болохоор одоо нийт олон арт түмэнд зориулж нэх айлддгуу. Яг тодорхой хэмжээний итгэн нэг тийм оюун санаа маш өндөр хөгжил төрж чадсан тийм шамнартаа зориулж айлддаг. Тэр шамнартаа айлдахтаа ер нь самсгарын тэлэр их айлдсан байдаг тийм ээ. Ард түмэнд ном айлдахтаа бол ерөнхийдөө яг ард түмний тэр өөрийн одоо нийтлэг хэлээр. Тэгээ самсгарын тэл бол нэг өсөндөө тохой үед л тийм ээ. Одоогор бол одоо юуны хэл байсан байгаа юм л та. Элитүүдийн хэл гэдэг шиг тийм ээ. Маш нийгмийн хамгийн дээд тохрохт байдаг элит эрдэмтэн мэрэгдийн хэрэгэлдэг тийм хэл байсан. Тэгээ ерөнхийдөө энэ их өлгийн ном бол ерөнхийдөө самгар тэлэн дээр маш одоо ингэж бичигдэж үлдсэн байдаг гэж. А бах өлгийн ном бол тухайн үеийн одоо нийтийн хэллэг байсан тэр бали хэл гээд. Оо тэр хэлэн дээр их бичигдэж үлдсэн байдаг байх юм л тийм. За тийм учраас энэ бусдын явдал төрх номын их өлгийн ном учраас самсрын тэлэн дээр цохогдсон. За тийм болохоор ингэж самсрын тэлэр энэ номын бусдын явдал төрх номын нэрийг хэлж явах юм л та. За тэгээд хоёрт нь бол одоо юу гарч байна гэхээр за ингээд нэр нь ингээд алдар нь гараад дуусчлаа. Тэм энэ хүн номын алдар ингээд гараад дуусчлаа. За хоёрт нь бол одоо бурхан хэгээд бусдын бүгдд мөрөгмөө гэж. За энэ бол одоо орчуулгын мөрөгл гэж. За анх одоо энэ самсрын тэлнэс төв тэлд рүү одоо энэ бусдын явдал төрх номыг орчуулхад яасан гэхээр орчуулгын мөргөл гэдэг зүйлийг хийх хэрэгтэй байна гэж хэлсэн. Тэгэж одоо тухайн үеийн төвдийн хаадууд одоо ийм одоо захирамж гаргасан байна л да. Яагаад гаргасан гэхээр одоо бурхан багшаан альцсан ном бүхэн одоо гурван аймаг савд хариалддаг байна. Гурван аймаг сав. За гурван аймаг сав гэдэг нь нэг өсөндө Илтийн аймаг гэж нэг байдаг байна. Судрын аймаг гэж нэг байдаг байна. Тэгээд одоо Винан аймаг гэж гурван хэсэгт хуваагддаг тийм ээ. За Илтийн аймаг бол бэлэг оюуны талын сургаалыг их гаргадаг тийм ээ. Сургаал ах. За Судрын аймаг гэдэг нь нэгсэндээ бясалгал, бүтээл, бурхан болох зам мөрийн сургаалыг их гаргадаг тийм ээ. За Винан аймаг гэдэг бол ёс суртахууны сургаалыг их гаргадаг. За ийм гурван айн саванд бурхан багш айлцсан номлууд хурддаг байх юм л тийм ээ. За тэгэнгүүт энэ бусдын явдал төрх ном маань бол юу вэ гэхээр бясалгал бүтээл болоод нэг өсөндө бурхан болох тэр зам мөрийн хамгийн гол одоо амин сургаал болох бус сэтгэлийн талаар бусдын явдлын талаар гарч байгаа учраас энэ ном маань Судрын аймаг гэдэг тэр одоо аймаг сад харьяалагддаг тийм ном байх юм л тийм. За тийм болохоор одоо энэ бясалгал бүтээл болоод бурхан болох зам мөрийн эрдмийг хамгийн төгс эзэмссэн бодгол гэж ямар бодгол удаа тийм гэхээр бурхан болоод энэ босодо нарт байна. Тэр энэ бурхан босодо нарт нь мөрөгчж явах нь. Тэг мөрөгж байгаа учраас энэ бурхан босодо нарт мөрөгчөнгөт за энэ ном ч нөрөө бурхан болох тэр зам мөр болоод бэлсэл бүтээлийн тал гаргаж байгаа тийм ном байна гэж мэдэх юм байна. За хоёрт нь болоод энэ орчуулгын мөрөгл хийж байгаа нь одоо энэ номыг орчуулхад одоо мэдээж процесс сад их гарна. Дээрээс нь нэрэдүүд энэ орчуулсан номонд одоо хүмүүс маш ихээр суралцсан. Тэр үднээсээ энэ орчуулгын мөрөглийг хийж байгаа. Энэ номыг орчуулахдаа процессаадыг арилгах. Нэрэдүүд энэ номонд суралцж байгаа хүмүүс нь орчуулгын мөрөглийг уншаад тэ бурхан бас одоо бүгдэд мөрөгмөө гэдэг нь уншаад дотоос сэтгэлдээ 10 зүгийн 3 цагийн хамаг бурхтыг бас одоо нэрээ сэтгэлдээ бодоод тэднэрт мөрөгнө гэдэг бол хэмжээ шүүх буян хураа. Тэр үднээс эмжин шүхгүйн хорооч байгаа учраас өөрийн сансан яриг сэтгэлчлэн бүтэх процессад арилгахад тустай. За тэр үднээс энэ хамгийн ихэж одоо орчуулгын мөрөгл гэдэг энэ зүйлийг одоо гаргаж ирсэн байна. Энэ нь одоо ингээд нэлээд олон зоригтой байх юм шүү дээ, тийм ээ. За ингээд бусдын явдал төрхөн номны одоо алдар, за орчуулгын мөрөгл гэдэг ингээд гараад үзчихлээ. За одоо ингээд бусдын явдал төрхөн ном маань одоо өөрөө яг эхэлж яах юм шүү дээ. За тэгээд
хамгийн эхэлж одоо тахилын өвөл гэж гардаг тийм ээ, тахилын өвөл. За тахилын өвөл гэдэг бол юу гэх юм нөгсөндөө ер нь бол одоо юм дээд мэрэгдүүд бол одоо яа гэх юм гэхээр ямарваа нэгэн ном бүтээл төрөх та тэрний хаман заавал одоо хүндлэл үзүүлдэг гэж тийм ээ, хүндлэл үзүүлдэг. Өөр юм одоо хамгийн их ачлалтай хамгийн их та эрх мөлн шүтдэг тэр зүйлтэй хүндлэлийг үзүүлдэг байх юм л дээ. Би одоо ийм сайхан одоо ном бүтээл төрвөж ийм сайхан эрдэн мэдл ийм хэмжээний ном бүтээл төрөх эрдэн мэдлэгтэй болсон маань хиний ачгав юм бэ? Хин намайг юм болгосон юм бэ тийм ээ? Би юу шүтэж ийм эрдэнэ төрсөн юм бэ гэдгээ нөгснө санаанд ордож өөрөө одоо ийм эрдэм чадалд хүрсэн хэний авчгаа юм бэ гэдэг тэр өөрт нь их ачгаа юу та зүйлтэй одоо хүндэтгэл үзүүлэх ёстой ахын л дээ. Тэр хамгийн түрүүнд тахилын өвөл гэдэг зүйл гардаг байхгүй. За тэрэнд одоо юу гарч ийнэ вэхээр номын лагшин гэрхсэсэн амглан дажирч хөвгүнсэлтэйгээд мөргөл зохстой бүхэндч бишрэн мөргөмөө гэж бишрэн мөргөөд гэж тийм ээ. За ийм үг байна. За энэ үгэн дотор бол одоо шантидивагийн бол өөр юм. Хамгийн одоо ачлалтай орнод одоо мөргөж өшөө тийм ээ. За номын лагшин гэрхшээсэн амгалан дажирч гэж. За энэ нь бол одоо бурхны хэлж байгаа юм тийм ээ. Бурхан төгсгөн гэрсэн бурхны хэлж байна. За нэг өсөндөө энэ цаагаар бол одоо бурхан багшиг голлоод бурхан багшиг одоо ер нь голлуулаад тэгээд одоо бурхан багштай ижил бүхий л одоо төгсгөөрсөн тэр бодгалуудыг бүгднийг номын лагшин гэрхсэсэн амглан дажирч гэж ингэж одоо хэлж яах нь л тэ. За одоо номын лагшин гэдгийг нэгсэндөө төгсгөөрсөн бурханы сэтгэлд байдаг зүйл хэлж байна шүү дээ. За ном гэдэг бол нэгсэндөө хүний сэтгэлд байдаг зүйл ахна л тэ, түүнээс гадна тал дээрээсээ байдаггүй тийм ээ. Гадна талд бол одоо зөв номын утгыг нэг үсгэнд дүрсэнд буулгаад хадгалцсан юм зүйл байгаа болохоос биш. Яг жинхэнэ ном бол хаавна гэхээр хүний сэтгэлд байдаг. За тэр ном бол юу гэхээр тэр одоо өсвөртгөн энэрэл хайр мэрэгэн ухаан бэлэг оюун тийм ээ. За энэ гурав бол одоо номын тулгын гурван чулуу гэж. За тэгэхээр энэ тулгын гурван чулуу бас энэ номыг бүр төвлөлд нь хүртэл бүр хамгийн төгс хэмжээнд хөгжүүлчихэр тэрийг юу гэдэг нэхэр номын лагшин гэж хэлдэг. Номын лагшин. За тэр номын лагшин кин эрхшээд нэхэр амгалан дажирч буюу бурхан эрхшээд юма гэж. За амгалан дажирч гэдэг чинь нэгсэн тэр дотоо сэтгэлд үү тэр ясвартхан энерлэр тэр одоо бяцлаглын одоо анхаарал төвлөрлийн тэр чадвар тэр мэрэгэн бэлэг оюун гэдэг зүйлүүдийн бүгдийг одоо төлд нортол хөгжүүлчих тэр хүний дотоо сэтгэлд ямар ч одоо мухрал байхгүй ямар ч тийм одоо хямрал байхгүй дотоо сэтгэлд нь зовлон байхгүй болчихдог. Тэр мухаг байхгүй хямрал байхгүй төөрөгдөл байхгүй ямар ч одоо дотоод сэтгэлд нь зовлон байхгүй болчихно. Амгалан дажирч гэж тийм ээ. Тэр бол одоо юунд очиж байна вэ? Ашигтын амгаланд орчиж байна гэж. Хамгийн төгс бил одоо бэлэг оюун хамгийн төгс юм эрүүл ухааныг олчиж байна гэж. Тэгэхээр одоо хүн эрүүл ухаантай байхаар л дотоод сэтгэл нь амар амгалан байдаг байх нь л дээ. Тэгэхээр хамгийн төгс төр эрүүл ухааныг л олцсон юм. Хүн ашигтын ашид хизээч тэр эрүүл ухааныг алдахааргүй тэм хэмжээнд хүрчгээд ашигтын амар амгаланд хүрэх нь. За тэрийг л одоо хэлээд биш үү гэдэг юм. Номын лагшин хэрэгжсэн амгаланд ажирч. За энэ бол бурхан эхэлж. За хөвгүнсэлт. Хөвгүнсэлт гэдэг нь энэ бурханы утгыг олохын тухайд хамаг амтныг энэрч хайрлаад хамаг амтны тусын тулд энэхүү бурханы утгыг энэ одоо хамгийн төгс эрүүл ухааныг олохын тухайд явж байгаа тэр суралцж байгаа хүмүүсийг хөвгүн буюу бодсадва гэж хэлдэг тийм ээ.
бурхны хүүгэн буюу бусад баг гэж. Бусад баг гэгээд за аврал одоо мөргөлд зөкстөө бүхэнд ч. За мөргөлд зөкстөө гэдэг нь одоо өөрийн багш орж ирнэ. За тэгэл одоо өөрийн номын нөхөд орж ирнэ. Номын нөхөд орж ирнэ. Өөрийн багш орж ирнэ. Тэгэл одоо энэ орчлын ертөнцид би бүхэл одоо тэр дотоод сэтгэлийн асаргаа хамжигт юм эрдмиг болсон. Одоо дээд төрөлхтөнгүүд. За тэгэл энэ сумрах шүтэн. Энэ бүхэн орж ирэх юм шүт дээ. За тэгээд аврал зөкстөө бүхэнд ч биширэнгүүр хөмөргөөд гэж. За ингээд энэ тахлын өгүүл явчихж байгаа юм даа. Тэм тахлын өгүүл. За тэгэхээр одоо энэ шантидивагийн юм бол одоо юуг хамгийн их эрхэмлдэг байна вэ? Юу хамгийн их одоо өөрийн үнэт зүйл болгодог вэ гэдгийг энэ дээр гаргаж штэ. Миний одоо хамгийн эрхэмлдэг хамгийн үнэт зүйл бол ерөөсөө л тэр дотоод сэтгэлийн тэр амар амгалан. Тэр дотоод сэтгэлийг ирүүл болох бах тэр ата зам мөр тэр зам мөрийг төөлд нүртл хөжүүлж чадсан төгсгөгэр чадсан тэр бурхан тэр нь суралцууж үү тэр босод ба. За энэ бүхэн бол одоо хамгийн гайхамшигтай. Ер нь бол одоо би эдгэр зүйлүүдийг л одоо сонирхоод судлаад өөрөө одоо ийм гайхамшигтай ном бүтээл төрөх ийм эрдэмэг боллоо гэж. За ингээд хүнд төгөл үзүүлж байна тийм ээ. Өөрөө хамгийн одоо биширч хүндэлдэг үнэт зүйлтэй. Өөрт нь хамгийн хачтай энэ зүйлүүдтэй хүндэл үзүүлж шүү дээ тийм ээ. За тэрний дараа юу вэ гэхээр цохоохон тангарах гэж. За энэ хүндэл үзүүлчихэд одоо тэгвэл яах гэж ингэж хүндэл үзүүлээд байгаа. Яах гэж ингэж мөрөглүүлдэг байгаа юм бэ гэхээр би нэг юм хийх гэж байна гэж. Юу хийх гэж байна хэр би юм ном тоорох гэж байна гэж. За ямар ном юм гэхээр амгалан дажирч хүүгүүний товчлолд орох юм. За тэгээд зэрлэгэлчлэн товчлон ураагаад өгүүлэн өлдмө гэж. За амгалан дорогч хүүгүүний гэхээр энэ бодсод хэлж байна. Амгалан дажирч хүүгүүний гэхээр амгалан дажирч гэхээр бурхны хэлж байгаа юм. Тэр бурхууны хотод хүрэх зам мөрд суралцаж явж байгаа хүнийг амгалан дажирчийн хөвгүн гэж. Таны өсөндө бодсодва амгалан дажирчийн хөвгүн ялгуусны хөвгүн гэдэг нь бодсодва гэдэг нь олон янзаар хэлдэг байх нь л тэ. За тийм амгалан дажирчийн хөвгүний товчлолд одоо товчлолд гэдэг юм нь өсөндө энэ амгалан дажирч хөвгүн буюу бурхны хотод хүрэх энэ арга зам энэ инрэл нэгүсэл бодин сэтгэлийг өөртөө төрүүлээд бурхны хотод хүрэх бусдын тусын хийх тэр одоо арга замыг товч бөгөөд тодорхойгоор би ингэж энд хурааж байна гэж. За тэрийг одоо товчлол гэж хэлж байна. Товч бөгөөд тодорхой ингэж хураан үзүүлэх гэж байгаа учраас тэрийг одоо энэ номоо одоо товчлол гэж хэлж байна шүү дээ. Товчлолд орохыг за иш зэрлэгэлчлэн. За иш зэрлэгэлчлэн гэхээр би одоо бурхан багш өөрөө хэрхэн яаж тэр одоо хамаг амтныг өөрөнгө их мэт энерги цайрлж тэдгээрийн төлөө хэрхэн яаж тэр оюун санааны төгсгөлгээр л төрж тэр амтун бүгдийг тэр сэтгэлийн зовлонгоос сэтгэлэх тэр гайхамшигтай муу сэтгэлийг арилгах сайхан сэтгэлд давтуулах тэр асар олон мянган арга ухааныг альцсан тэр альцсан одоо арга ухаан дээр нь сүйрлээд тийм нэг өснө бурхан багшийн тэр альцсан арга ухаан нэг одоо иш зарлиг гэж хэлээд байж шүүд тэр иш зэрлэгчлэн товчлон хураагаад өвөл өмөлдөө гэж. За бурхан багшийн альцсан тэр сэтгэлийн засах тэр гайхамшигтай арга ухаан одоос бүгднгээс нь гэж бүр шимэлж огшимэг нь ингэж хураагаад би энд өвөл өмөлдөө гэж. За энд одоо ингээд одоо цохоохын тангарах гэж тэмээ. Би ийм ном төрөх гэж байна гэж шүтэ тэмээ. Тэр сайхан сэтгэл, энэрл хайрын сайхан сэтгэл болоо тэрийн тэр энэрлэр сайхан сэтгэлийн төл болсон тэр бодис сэтгэл. Тэр бодис сэтгэлээр өдөөгдөж хэрхэн яаж одоо өөрийгөө өөрчлөн засах вэ? Хэрхэн яаж одоо бусдыг өөрчлөн засах? Тэр арга ухааныг би одоо бурхан багшийн тэр арга ухааныг бол бурхан багш хэдэн мянган арга ухааныг альцсан байна. Тэр бүхнээс би хамгийн огшинтэй
бүгдийн нэгэж товчлон гаргаад энэ номонд гаргая гэсэн. Нэг гэсэн дээр би ийм ном төрөх гэж байна. За тэгээд за энэ нь бол яг юу юм нэгсэнд оо төрөх гэж байна гэхээс илүү өвлөн үлдээ гэдэг нь энэ номныхоо оо юу гаргаж байна шүү дээ. Өвлөхтгүнийг гаргаж байна тийм өвлөхтгүнийг. Энэ номонд оо ийм өвлөхтгүн гарганаа. За тэгээд нөгөө оо зохиохон тангара гэдэг нь доошо оо ахаад явж байна тийм. За өрд өмнө ис гарсан гэж энд өвлөх үгүй гэж. За өрд өмнө ис гарсан гэж энд өвлөх үгүй гэдэг нь энэ номд гарч байгаа зүйл бол урд өмнө хэн нэгэн айлдаагүй тийм утга санаа л энэ дотор бол гарахгүй гэж. За тэгээд эвсүүлэн найруулахад мэрэгэн ухаанч надад байгаа бусаа гэж. За эвсүүлэн найруулахад мэрэгэн ухаанч надад байгаа бусаа гэдэг нь би одоо тийм одоо яруу найраг одоо тийм юмд тийм их мэрэгэн биш тийм ээ. Ерөн нь бол одоо хүний чихэнд маш одоо уянгалах сайхнаар ингэж юмыг одоо эвсэл найрлах буюу тэгээ найруулах эрдэн тэг мэдлэг чадварч надад л байхгүй гэж. За тиймийн ухраас гэж. Тийм ухраас бусдад туслах санаа ч надад байхгүй гэж. За тэгээд өөрийнхөө сэтгэлд бяслахын тухайд би үнийг төрөвлөө гэж. За одоо энэ дэр юу гарч ирэхээр зохиохон тангараг хамт гарч байгаа юм дээр одоо нэгсэнд баруу төлөв дорд газрыг барьж байна шүү дээ шинэ төдийг юм тийм маш тийм эгэл дараа байдлыг барьж байна. Миний энэ гарч байгаа юм дотор бол хин нэгний айлдаг шинэ юм би энд ярихгүй гэж байна. Би нэг өөрөө нэг ухаанаараа өөрөө бусдаас нэг сөрхий болоод би нэг хинийч айлдаг юм энд айлдах гэдэг юм байхгүй. Дээрэс нь би одоо тийм сайхан одоо сонсголтой уран яруу тийм сайхан юм найруулж чадахгүй. За тийм болохоор надад бол минийх бусдад нэх тусуулъя гэсэн ч санаагаар энийг би зохиогоогүй гэж. За юуны тухай зохиож нэхэр өөрийнхөө сэтгэлд дадуулахын тухай бүүнийг зохиолоо гэж тэн. Энийг бас нэг хүн өөрөө сэтгэлдээ нэг юм ингээ бодоод яваад байх. Нэг өөрт нь. А тэрийг одоо биеэрээ хийгээд хэлээрээ гаргаад гэт би их сэтгэл гороороо гуруулангаар нь альва зүйл хийх нь өөрт нь маш илүү хүчтэй дадал болж үлддэг байх юм л даа. За тэр утгаараа тэр санаа бас гарч байна тийм нэг талаар. За нөгөө талаас нь бол энэ тэх дорд төлөв даруй тийм бай эгэл даруй байдлыг хэрхэмлж байна тийм. Нэг усанд энийг бол бурхны номонд юу гэж хэлдэг юм хэрэг кин жума. Кин жума гэдэг нь одоо бардам байдлыг дарах гэж тэм. За бардам байдлыг дарах гэдэг нь одоо эгэл даруй төлөв байдлыг хэрхэмлэх гэж байна. За тэгээд буйныг дадуулахын тухайд миний сус юу гэж эдгээрэрч одоо төрхн нэгэн аривчих болох бөгөөд за тэгэхээр нэг өсөндө энэ би одоо өөртөө энэ буйныг дадлуулахын тухайд буйны сайхан сэтгэлийг тийм ээ буян болсон энэ буйны одоо хамгийн их зүйл болсон энэ бусдыг одоо энерж хайрлах энэ энерл хайрын сэтгэл түүний одоо хамгийн төл болсон бодин сэтгэлийг би одоо өөртөө дадлуулахын тухайд өөнийг төөрөвсөн. Тэгээ миний энэ сүсгийн энэ гайхамшигтай энэ хүчин энэ буй номыг төөрөвж байгаа энэ төөрөвлийн хүчээр төрхөн зурдаж гисэн миний сэтгэлд миний энэ буйны сэтгэл аривчих болно гэж тийм аривчих бол бөгөөд мөн одоо өөртөө хийгээд одоо өөр луга ховч цуу бусад нөгөөд вэрч үнийг үзвэс тус болох болно гэж. За нэг өсөндө надтай хөвч хэцүү үчсэн. Надтай хөвч хэцүү үт. Надтай яг нь оюун санааны хөвд одоо ижил. За тийм хүмүүс ч гэсэн миний энэ төрөвсөн номыг үзэж харах юм бол тус болох болно гэж. Нэгэсэнд тус болох болов уу гэж. Тус болох нь алдамжиггүй хэлчихлээ одоо тэгж хэлж байна шүү дээ.
За тэгэхээр нэг бас энэ юу ч нэр дээр нь бол одоо би бусдад туслах санаач надад байхгүй гэдэг нэг гэсэн та. Доорд газрыг бариад нь шүү дээ. Доорд газрыг бариад байгаа болохоос биш. Би одоо зөвхөн өөрийнхөө тухайд нэг зохиож ийн гэсэн санаа байхгүй. Яг тэгэхээр доор нь надтай өвчтсэн хүмүүс ч гэсэн энийг үсэл тосолно гэдэг нь тэр бусдад туслах санаа цаана бол байгаа гэдэг нь нэг гэсэндээ илтгэдэд байна гэж тийм ээ. Тэр нэг гэсэндээ дээр нь одоо нэг гэсэндээ тэгж байна шүү дээ. Оо би ч одоо нэх одоо эрдэм чадал мэдлэг чадвар надад нэх байхгүй дээ гэсэн л нэг тийм дорд газар ямарч байгаа л нэг хэлбэр өв шүү дээ. За тэгээд энэ бол одоо нэг гэсэндээ эрдэм төрөхөд хүний сэтгэл эрдэм төрөхөд хамгийн том та саад болдог зүйл бол одоо омог дээрэн сэтгэл авч тийм ээ омог дээрэн энэ хүн ингээд омогтой байхаар л сэтгэлийн эрдэнэ бүхэн байхгүй болчихдгоо гэж тийм ээ ер нь хүний сэтгэл омог төрөхөд л одоо сэтгэлд тэр баттай эрдэм төрөхөд маш их саад болдог гэж тэгэхээр одоо өв байдаг л да тийм ээ одоо өндөр ууланд уулыг давж усурсдгоо гэж омгийг давж эрдэм төрдгөө гэж. Нэгсэнд уулыг одоо давж ус хийжээс урсахгүй шүү дээ угаас ойлгомжтой. Тэрнтэй адилхан омгийг давж эрдэм төрдгөө гэж. Омготой сэтгэл байгаа л яагаад вэ? Эрдэм гэд сэтгэл дотоо сэтгэл эрдэм ерөөсө төрдгөө л байна. Тэгэхээр энэ кен жунга боёо тэр омг бардан байдлыг дарж даруй төлөв эгэл даруй байдлыг хэмлэн барих энэ төр бол одоо хүн өөрийнхөө дотоо сэтгэл төр дотоо сэтгэлийн тэр үнэт зүйл дотоо сэтгэлийн тэр эрдэмг ирэх шиг дотоо сэтгэлийн тэр амар амгалан эрүүл ухааны болоход бас нэлээд чухал үүрэгтэй байх нь л та. За тэгээд за өнөөдөр босодын явдал дөрөх юм аа. Энэ хүргээд тэр өндөрлөө гэж бодож байна. Тэгээд өнөөдөр бол ерөнхийдөө чухал чухал зүйлүүд их гарлаа тийм ээ. За дараачийн хичээлээс дараачийн одоо энэ одоо бүсдийн явдалд орох энэ одоо юу нас эхлэв тийм ээ дугаараас эхлээд ерөнхийдөө яг жинхэнэ одоо бүсдгийн тэр тус эрдмийн яг юу байт юм бэ гэдэг эсвэл бол энэ дараачийн одоо юунд дэс одоо явалтан дээр гараад явах нь. За өнөөдөр л ерөнхийдөө нэг өмнөдхөл эсвэл нь л ер нь гана дуусчихсан шүү дээ тийм ээ. А шинтитэвагийн одоо төрсэн бүсдийн явдал дөрөх номын алдрыг самсрын дэлэр юу гэж хэлэх вэ? Төв дэлэр юу гэж хэлэх вэ? За энэ дээр гарч байгаа одоо тэр ихний одоо орчуулгын мөрөгл гэдэг нь ямар утга санаатай юм. За тэрний дараа тахилын өгүүлэл гэж гарч байна. Тэгээд одоо энэ номон дотор гарах ерөнхий утга санаа нь юу юм? Тэгээ энэ номыг би одоо яах гэж зөвөж байгаа юм гэдэг. За ийм зүйлүүд ерөнхийдөө энэ ном ингээд өнөөдөртэй ингээд гараад дуусчихсан. За тэгээд дараачийн бүсдийн явдал дөрөх одоо юу маань төдөр байгаа билээ. Хагсаа дэр байна уу? Бүтэн сай дэр байна уу? Бүтэн сай дэр л бараг байх та тийм ээ. За тэгээ дараачийн дугаараараа уулзлаа. Тэгээ түр баяртай та бүхэндээ. Одоо миний энэ яриаг сонсгоч орчсон сонсож байгаа бүхмастай маш их баярлалаа. Талархаж байгаа илэрхийлье. За баяртай тэгээ дараачийн дугаараар уулзцгаая.